Бид банк бүх санхүүгийн байгууллагын зүгээс эрхэм харилцагч та бүхэндээ зориулж мэдээлэл аюулгүй байдлын зөвлөмжийг мэдээлэл аюулгүй байдлын ажилтан нэм эрдэнээр хүргүүлэх гэж байна. Энэ удаагийн зөвлөмжөөр та бүхэндээ ямар мэдээлэл хүргүүлэхийг бүгдээрээ сонсцгоё. Мэдээллийн аюулгүй байдал гэдгийг хүмүүс маш томоор ойлгоод байдаг. Гэвч энэндээ зөвхөн хувь нь таны өөрийнхөө мэдээллийг хамгаалахаас эхэлдэг байгаа. За, хувь хүний мэдээллээ та алдснаар өөрийгөө санхүүгийн ямар нэгэн асуудалд орох болон гэр бүлийн харилцаа гэх мэт маш олон эрсдэл танд учирдаг байгаа. За, та бүхэндээ би OTP буюу нэг удаагийн баталгаажуулах кодын талаар зөвлөмж өгье. OTP код буюу нэг удаагийн баталгаажуулах код та бусдад дамжуулснаар таны тухайн ашиглаж байгаа аппликейшн руу нэвтэрж орох бүрэн боломжтой болдог. Ингэснээр таны өмнөөс тухайн гуравдагч этгээд таны хувийн мэдээллийг ашиглан ямар нэгэн хуулийн бус зүйл хийх боломжтой учраас та тухайн OTP кодыг бусдад дамжуулах байх шаардлагатай шүү.